Амглан сайн байцгаан уу үзэгчдээ. Нар эсэн намрын налгар өдрийг бүтээмж өндөр сайхан өнгөрүүлчээд зурагтийнхаа өмнө зөөлөн бодондоо тухлан сууну. А мэдээж 25 дугаар сувг телевиз дээр сувгаа тааруулж хаад болцоо цагаа хүлэн 21,000 реалити шоуга хүлэн суугаа үздээ. Бид ч тавсан ёсоор 21,000 реалити шоу нэвтрүүлгийхээ 6 дахь цуврал жүжигчин төөдөө дуучин Нара нарын 2 дахь өглөөний Адарматай, хүүхдээ, хөгжилтэй нэгэн өдрийн адил явдлыг эрхэм та нартаа дэлгэн үзүүлэх гэж байна. Завч өдөр манай хоёр тунд ажгүй нэгэн өдрийг өнгөрүүлсэн. Худалдан авалтч тунд ажгүй, бас чүү сувралуудад харагдаад байдгүй тийм сонголтыг хийж, боломжийн сайхан гэгч нь под хийсэн хоол хийгээд бор ходоодоо гомдохооргүй борлуулсан. Харин өнөөдөр 4 мясаар хамгийн багадаа 500 төгрөг түүнээс дээш төгрөгөөр хүнсний бүтээгдэхүүн худалдан авахдаа зарцуулах ёстой. Түүгээрээ өглөөний цай, оройн хоол заавал хийж идэх хатуу дүрмийг баримтлах юм. Гэрийн дүрмийг өөрсдөө зохиож амьдрдаг эрхмүүдийг өөрийн дүрмээр амьдруулж чаддаг цорын ганц бодит шоу нэвтрүүлэг бол 21,000 реалити шоу нэвтрүүлэг. За ингээд элдвх зүйлийг нуршиж эрхэм та нарыг чилээлгүй тэдний шинэ өглөг ухтан авцгаая. Өнөөдөр тэднийг юу хүлээж байгаа бол? Нэвтрүүлэгтэй хамтран ажиллагч амьдралыг амттай болгоё. Дайсно. Нэвтрүүлэгтэй хамтран ажиллагч Уудаг нохоо жимс Какуме. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Япон хөрснөөс таны гарт Sunrise. За өглөөний мэнд сайхан амарцгаасаа залуусах. Ёстой айгу гоё энэ өглөө. Би ч тэр анх удаага юугаар телевизээр өглөө босонгуудаа нөөрэ ч угаагагүй ингээд харцагаад гарч үзчихээ. Тэгээд үтгэл телевизээр ямар шээсэн байгаа маань нэ. Тэгээ өнөө өглөө сэрэл ингээл сэрсэн чинь их гоё энэ өчигдөр хараа сайхан халуун байнд ороод усанд ороод нам унтаал ерөөсөн өглөө сэрлээ. Тэгээ өглөө дөнгөж сэрэл ингээл орон дээрээ бос суусан чи өө амар гоё шаацгаа шагшраал их гоё өглөө байлаа. Тэгээ нар ч ихсэн их сайхан өнөөдөр их гоё өдөр яхав л таа. Тэгээ маш их ажилтай өдөр байна. Бас тэгээд өдөөс өмнө удирлагын хуваарлыг дуусчаад тэнгүүтээ бас руугаа явъя бүгдээрээ. Бас мэдээч өнөөдөр бас алхаад явна. Тэгээд өдөөс хойш бас жоохон ажил дээр их нөө хувьцаа эзэмшигчдийн хуралтай агаад байгаа болохоор тэрэн дээр бас их идэвхтэй анхааралтай оролцох хэвээр. Тэгээд бас юу нэвтрүүлгийнхаа даалгаврыг биелүүлэх хэвээр. Тий, одоо миний өглөөний өнд бол юу л агаал та. Ус байгаа. Надад бол тарга байгаа л та. Гэтэл би өглөө тарга уумааргүй байна. Тарга нөөцлөд байгаа. Тэгээд юу ачи? Одоо эн чи тэр за баг өдөр 12 өнгөрөөд 1 цагийн хооронд баг хоолоо идэж амжих бах. Тийм болохоор нэх өлсөд эсэн чи юм алга угааса. Одоо яг 8 цаг болонгууд миний усны ус уух сэрүүлгүүд мэнд дуурад эхэлчин. Тэгээд 8 цагаас хойш уснуудаа тэгээд яг цагаараа угаал явчин да. Би Какумигийнхаа энэ гоё жуусыг өөрөө ууха бэлдсэн л да. Тэгээ би хүүхдтэй өдөрт уулзахдаа хүүхдтэй Какумигийнхаа жуусыг өгж байгаа. Яа тэгэл яг цэвэр ингээд нөө дан ногооны жуус бол хүүхэд бас уудгүй юм. А харин яг энэ гой Кагумигийн жимсний амттай энэ гой шүүс нь бол жимс ногооны жимсний шүүс гэхээс илүү ундаа гэж одоод уучдаг байхгүй. Тэгэд айгүй дуртай уудаг. Тийм болохоор хүүдээ өдөрт нэг жуус уулгаа тий. 75-500 гээ хүүх. Өчигдөр өглөө ирээд үзэхэд 77 эс шүү дээ. Яа ингүүлчтэй болчихвэ. Ингээл гялцаад идэх байхгүй. Би ч одоо яг үнийг хэлэхэд өнгөрсөн хугацаанд маш олон зүйлийн өөрөө ч бас их туршилт хийсэн. Зарим хүмүүсийн ч их туршилтын тулаа олсон. Тийм болохоор зүгээр л одоо зүгээр өөрөө л бай гэж ботсон шүү дээ. Би одоо түрүү 8 цагт бодож эхэлсэн. Одоо 8 цаг 26 минут болж байна. 8 цаг 26 минутанд ус маньж бэлэн 26 минутанд нүүр маньж будагтай, ус маньж будна, ус маньж янзлагдлаа гэжт. За, өглөөний мэнд хүргэе. Өчигдөр манай мөөжиг маань эхний өдөр тэр юу яж яснаа. Өглөө усаа зүгээр хоёр стека ус уучих гэсэн аа.
ер нь бол үлд дагаа сурцсан шүү дээ. Үлд дагаа сурцсан ёо гэж үлж мэс их мал гарат. Бид нар ч нэг тоглолтын бэлтгэлийн үеэр ч тэгэл нартай нойргүй хаалттай хаалгүй тэгэл гол ажил үндсэн ажил бол тоглолтын бэлтгэл ажил үүдэх. Тоглолтын номерыг яаж гоё болохгүй, тоглолтоо ямар гоё сонирхолтой болохгүй. Тэр тал руугаа талгаа их ажилчдаг болохоор ёо тэгэл үлсэж мэсэх нь ажиллахаа байцсан. Би нэвтрүүлэг эхлэхэд хэлсэн хүн бол өсөж хөдгөө сангаж өвдөг гэсэн. Тэгэхээр зэрэг осооч ээ. Тоглолт идэрсэн болохоор бүх юм ажил ардаа гарсан шүү дээ. За тэгэд ажилдаа гаръя да. Өнөөдрийнхөө даалгаварт. Гархаас гадна өнөөдөр худалдаа авалт тий. Энд одоо 18,500 төгрөг байх хэвээр. 18,500. За 500 төгрөг авлаа би. 18-ыг үлдээн. Энэ одоо ер нь хэд хоногийн дараа 18 хөөрөө явах гэдэг. За 500 төгрөгөөрөө би өнөөдөр өндөг авъя гэж бодож байна. Өндөг аваад өдрийн хоолыг бол шүтээ хоолоо идэж чинь. Нэг өндөг авч байгаа чанжаад орой унтахтай идэн дээ. За цэцэг гарлаа. Өчигдөр би одоо ингээд бахан гадуур ингээд алхаал те. Тэг ингээд мэдчихэж байгаа хөө өөрөө мэдэрчээч. Аа энд ингээд ийм хогнод байна. Энэ гудамжтай ийм байна. Энэ зам нь ийм байна гэдэг өөрөө мэдэрчээч тэр асуудлыг мэдэрчээч тэр асуудлыг шийднө гэхээс биш. Асуудал нь яг ямар асуудал юм гэдгийг мэдхгүйгээр шийдвэрлэж чадахгүй байхгүй. Тийм болохоор зэрэг би өөрөө ингэж дэвшсэн. Би тэгээд яг одоо бол ингээд ямар ч лээсэн бизнесээ хийгээд нийгмийн ажлыг хийгээд уран бүтээлээч саживаар нь хийгээд явна. А гэхдээ нэг учир байна. А тэр залуу хүн нь үнэхээр энэ одоо нийгмийг те залуусын төлөө залуусын дуу хоолой болоо залуусын одоо амьдрал нөхцөл байдлыг сайхан болох ийм чин хүсэл зоригтой хүн байна уу? А эсвэл бол зөвхөн карьер алдар нэр те магадгүй эрх мэдлийн төлөө явж байгаа хүний гэдгээрээ бас үйл хэрэг нас ингээд ялгагдаад ирэнтэй ер нь альва зүйлийг одоо үнэн хуулийг шалгадаг одоо те тэрийг шалгуурладаг тэрнийг баталдаг зүйл чинь бол цаг хугацаа шүү дээ. Нэвтрүүлэгтэй хамтран ажиллагч амьдралыг амттай болгоё. Дайсо. Би цаг үетэйгээ зохицож ухаалаг амьдрахыг эрмэлздэг энгийн нэг нь лимфтэй. Миний нэг өдрийн эхлэл өглөө дасгал хийж өөрийнхөө эрүүл мэндэд анхаарахаас эхэлдэг. Өөрөө өсөө янзлаад чамин хөөхөн зүйлд зөөх нуртай. Бүтэн өдрийнхөө ажлыг дэвтэр дээр тэмдэглэж төлөвлөдөг. Орой хоолндоо халуун тогооны шүл хийж идэх нуртай. Намайг гэрэлтцэг гэдэг амьдралд дотоод сэтгэлээсээ гэрэлтэж амьдрахыг хүсдэг. Аз жаргалыг хүлээж биш хайж бүтээхийг эрмэлздэг энгийн нэгэн бүсгүй. Амьдралыг амттай болгох Daiso брэнд. Амжилтанд хүрэхэд маш олон хүчин зүйл нөлөөлдөг. Мөрөөдөлтөд хүрэх чин хүсэл, шаргуу хөдөлмөр, амьдралын зөв хэм маяг. Энэ бүхний үндэс эрүүл бий. Тийм ч учраас амьдралын минь нэгэн чухал хэсэг бол эрүүл зөв хоолт гэж би үздэг. Эрүүл чанартай хүнс хэрэглэх нь амьдралыг минь эрч хүчтэй, итэвхтэй байлгаж, шин мөрөөдлийнхөө төлөө урагшлахад минь тусалдаг. Тиймээс ч миний аялгау, миний хүсэл мөрөөдөл дундаршгүйгээр үргэлжлэх болно гэдэгт би итгэдэг. Эрүүл зөв хоолтын энгийн нууц Слава. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Япон хөрснөөс таны гарт Sunrise. Монгол залуучууд дэлхийд зөндөл олон мондөг зүйлээр манлайлж байна. Тэ? Тэгэхээр зэрэг чадвар бол мэдээж байгаа. А харин яг үнэхээр энийг өөрчлөхийг зорж байгаа тэр сэтгэл бас их чухал. Юу нэг альвас чинь бас дан хоосон сэтгэлээр бол бас өөрчилж чадахгүй. Дан одоо сэтгэлгүй дан чадвар потенциалаар бас өөрчилж чадахгүй. Юу нэг энэ хід чинь бүгдээр хоорондоо зохицчихээч. Одоо альвад одоо үр дүнгөө өгдөг байх гэж би хөдөө бацдээ. Нөгөөтэйгөр одоо ингээд төрөөчөөсөө гарцсан байгаа тий. Одоо энэ юу тий. Энэ одоо улс орны залуусын амьдралыг өөрчилж шинжилж чадах энэ одоо шийдвэрийг гаргах эрх бүхий одоо хэмжээнд очсон байгаа залуучууд өөрсдөө хойд дараа дараагийнхаа залуусын гар хаалгыг хаахгүй тул маш ухаантай хариуцлагатай байх ёстой. Дуучин, жүжигчин, сошиалчин, улс төрчин, бизнесмен чи хатагтай нара. Өнгөрсөн улсын хурлын сонгуульд өсөж өндийсэн өөрийн дүүргээсээ нэр дэвшиж, чамлахааргүй өндөр санал авч, нийгэмд өөрийгөө хүчтэй өрсөлдөгч гэдгийг харуулад амжсан.
тэр цагаас ч эхлэн үдийн хүртэл нийгэмд байгаа болох болохгүйг айж цочролгүй хатуухан донгодож сошиал талбарыг байлдан дагуулдаг болсон. Тэрчүүднээс Монголын анхны ардчилсан чөлөөт хувийн 25-р сууг телевизийн хамгийн ардчилсан бодит 21,000 реалити шоу нэвтрүүлгээр дамжуулан үзэл бодлоо сайн гэгч нь илэрхийлж байгаа нь энэ. Тэгээд ер нь ингээс сайхан алхачих хамгийн сайхан юм шүү. Энд чинь хүмүүс машин дотор бүглэрэл бүглэрэл дотор нервтэйл гэж яхаар. Ер нь зур хүн хэрэгцээндэл байх хэрэгтэй ш. Заавал ингээл энүүгээр хийж болох хэмээг тэгээл бас дэнжин мянган төр яваад ах бас шаардлагагүй. Гэтэл хамгийн гол нь дараа жилээ 18 он гэхэд нийгэм улсрийн бодлохоор сурмаар байгаа. Тэр ажил маань л одоо хамгийн чухал бас санагдаж байна энэ ажлын дараагаар. Ер нь миний мөрөөддөг юм бол энэ Монгол улсыг зүгээр л энэ гоё өндөр хөгжилтэй орнууч шиг супер барилгатай биш юм гэхэд ногоон болоосай л гэж бодож байна. Тэгээ илүү гоё хүүхэд амьдрахад ээлтэй тийм сайхан тайван орчин байгаасай л гэж бодож байна. Гараал хүн авахад явахад бухимдахгүй байх тийм нөхцөлтэй тийм гоё усаасай л гэж бодож байна. Өндөг ширхэг хийдээ. А? 330 төгрөгөө. За нэг өндөг чичг. 170 төгрөгийн үнэтэй юм байна уу? Иштэй чихээ тарна. А иштэй чихээр авчих. Тэгээд таа. Фофа чихээ. За. Өнөөдрийнхөө худалдаа авахыг ичлээ. 500 төгрөгөнд юм авах хэрэгтэй. 500 төгрөгөөс дээшээ ч авч болно. Ер нь бол 500-аас доош авчлахгүй. Тэгээд би 330 төгрөгөөр өндөг авлаа. 170 төгрөгөөр чупа чупс авлаа. Тэгээд чупа чупсаг бүлгэхэд гахаар гоёнаа. Энд очиж гад гахаатайгаа хамт зихрээ идээд гахаагаа малчнаа. За явцгаая. Нэвтрүүлгийн зүгээс хоёр оролцогчоо зөрүүлэн даалгавар өгсөн байгаа. Жүжигчин төөтөө налаах дүүрэгт очиж гахаа маллах хүндхэн даалгавар авсан бол дуучин Нара хүүхэд асрагч даалгаврыг гүйцэтгэнэ. Зүгээр ч нэг ажил биш. Оролцогчдийн маань төсвөр төвчээрийг шалгаж туршсан нэгэн өдөр үргэлжилж байна. Гахаа малсан хүн уура бардаа гэдэг үг бий. Төөтгийн уур хүрх хэсгийг энэ дугаараас үзнэ. Харин Нара айлын олон хүүхдийг асарч ээж аваг нь орлон тоглож тойглон харна. Бас тийм ч амар ажил биш. Ингээд найзуудаа амжилт хүсье. Өчигдөр нөгөө манайх энэ талбайгаа цэвэрсэн энэ том контейнерыг чи ачна гэж хэвээр нүсэр ажиллаад юм байна. Тэгээд ядчихад энэ одоо энд энийгээ би дахиад бүр нарийчилж цэвэрлээд модын маань жоохон хугалцаа одоо тийм мод зада өгшөө сайхан ямцлаад энэ орчны гой олхно. Тэгээ одоо бүгдээрээ барс руугаа явъя. Энэ ястаа ямар гой цэцэрлэгтэй ийм гой ногоон талбайтай цэцэрлэг вэ? Энэ хэдгээр цэцэрлэг юм болоо? Энэ талбай дээр нь нөгөө гарууд чинь дахиад байшин барина гэж тэнэгтэх үү дээ? Ястаа байшин байрлуулж олтгоом шүү дээ. Хамгийн гол энэ гой өндөр өндөр олцсон байгаа зүлгнүүдийн гой хүн суугаад хэрэглэхцүүч уулан застдаг байвал те. Энэ ястаа гой цэцэрлэг байна да. Одоо тэгээд би нэг юм бодчихоё. Ялангуяа энэ сургууль цэцэрлэгийн одоо миний төрж өссөн Баянгол дүүргийн 13 дахь хорооны манай 13 дахь сургууль байна. Тэр сургуулийн өчнөө гоё одоо бид нар ч одоо хавар намар болохоор ч нөө сургуулийн нөө биеийн тамирын спорткат энэ төргээ болдог байсан шүү дээ. Тэр бүх заалыг нь талбайг нь аваачаад нэг хогийн мотел, зотел, хотел, ламбард, бар ийм байлаар ингээд барилгуудаар дүүргээ хийсэн. Тэгээ энэ төр чинь хүүхдийн өсөлт, хөгжилд айгүй их нөлөөлж байгаа ахгүй. Тэгээ ялангуяа иргэд бол одоо ойр орчныхоо тэр гой сайхан талбай те хүн амарч болох үү эсвэл ийм гой ногоон байгаламжийг сүйтэлж байгаа юм бол хэвээр нэрэ байнга юу эсэргүүцэж тэмцэж энэний эсрэг бүр юу яаж явах хэвээр бослого гаргаж явах хэвээр тэгэхгүй бол ийм гой талбайнууд ийл бид нэр ингээд хачин байшин болохоор нэг хачин одоо тийм болгоод байл манай Улаанбаатар бол нэр сүйрлээ одоо энэ ямар гой талбайтай юм бэ
Яста хараад баярлчлаа. Ингээд талбайн энэ хөвөр нь хатгалаад байж байгаа юм бүр баярлж байна. Ер нь бол би гэдэг жоо хүндлэл үзүүлэх хэрэгтэй. Би тэнд сая тоглолт эхлэх өмнө нэг лайв хийгээ явьжсэн юм. Энд машинтай ингээд явж явж байгаа нэг хүнд машин зам тавьж өгөө ч юм уу ингээд яхаар л өөдөөс ингээд өгөхгүй. Амны уншлахыг харахаар. Ингээд өгөхгүй. Амар хэлж байгаа шүү дээ. Пэ үсгийг бүр амар хэлж шүү. Машин дотор юу гэж байгаа нь шууд амны хайлтгаар уншигддаг. Ингээл тэгэл одоо тэр яг тийм ер нь бол өнөөдөр манай монголчууд би нэг хүндлээд хоорондоо зөрөөд ингээд мөрөөр мөрлөсөн ч гэсэн оо уучлаарай гэж ингээд явчихдаг баг гэхтээ нэг нэгэндээ гой зам тавиад өгчдөг. За тийм наацх нь ингээд энэ соёлоос тэлчих ингээд би энэ дээр аим стрессгүй болчихно. Оо уучлаарай би хөлтөө шиг шүү дээ. Оо зүгээр зүгээр. Гэхдээ ингээд явчихдаг. Тэгэхгүй тэгэл хөдөр шиг ингээд л хийж тэрээс. Тэгэл одоо харин ч манайхан бас их гоё болж хоттоо хогоо хайхаа байж байгаа маань энэ тийм хогийн цаг байршлаад эхэлсэн болохоор бас хүмүүсийн ухамсар бас аваа гайгүй болж байгаа юм шиг. Одоо юуныхаа машиныхаа цонхоор хогоо хайхаа байсан байгаа. Ийм байт юм биш үү? Бас тэгэд ажиглагдаал энэ бас. Тэгсээ манай мөөжиг зүүүлсэн шүү дээ. Нөгөө нэг чи өглөө ядаж хоёр эсгээ усуучих. Тэгэд болчихно гэж хэлжсэн. Би өнөөдрийн манай энэ нэвтрүүлгийн ивент бичээр ажиллаж байгаа нь Kagome гэдэг энэ шүүсийг ууя. Энэ Улаанбаатар хотод 2200 зарагддсан юм лээ. Хамтхан. Тэр хамгийн гол нь хүнд хэрэгтэй C витамин. C витамины өнөөдөр C витаминыг эндээсээ олж авъя. Тэг олон төрлийн жимс, ногоон орсон ийм сайхан жүс, төрүүлсэн жүс байна. Өглөө нь усууцсан болохоор жоохон өсөх маяг авах гэдэг. Өдөр очиж борсоо хийгээд чинь. Тэг эмэгтэй хүн гэрээ ажилт сайн да бас надаас илүү хийж магадгүй л ах гэж бодчих. За тэгээд хөдөө одоо ингээд налаах руу хариг орлоо очиж. Ажлынхаа байранд орчоо сашаа яриагаа үргэлжлүүлье. Тэг яриагаа үргэлжлүүлсэн бас нэг оноо ярьчих юм байна. Нэг талаас хэлдэг байхгүй. Юу вэ нөхшөө юу вэ гэж. Юу ах вэ мөнгө л байж тэгээд. Юу хийгээд юм бэ? Юу хэрэгтэй гэдэг мөнгөө тоолоод байж тийм. Чи одоо мөнгө гэдэг мөнгнөөс өөр юм байл та гэж. Оо тий нэрээ сониос гүсэн сая мөнгө тоолдог маш яа гэдэг. Дандаа мөнгөтэй албаатай. Яг баян баяртай залуу гэдэг хоёр гоё гарсан билээ бас. Тэр шиг би одоо юу хийгээд оо гахаага хариулаа л. Сонисог юм. Юу ах гахаанд хоолоо өгөөд. Чи гахаан сөөр юм. Оо нэр гүсэн чи сая гахаа маллагч яваад гэдэг. Тэр одоо тийм болохгүй. Явж дээ шүү дээ одоо гахаага. За тэгээд Тэг хормын дараа бүгд тэ хамт та болзъя. Хүү ихчээ. Үзмээ, гарам цөхөө. Бас амир жоохон оол шиг. Ханас. Ил энэ үү? Оо за, оо ашгүй ашгүй. За би өөр өөрт өгчлч. 10 грамм болчтой. Энэ нэг 20 хэдэн грамм болох юм л дээ. 15 грамм. 15 грамм үзм авлаа. 75 төгрөгөө. Пох 75-ын үзм авчих юм уу? 50-аар авнаа. Жохон хаснаа. Яг 15 хивээр байгаад идэглээ энэ чинь. Ууц маань 1 грамм бидтэй. 10 грамм шүү. 50 төгрөг. За ойч. Энэ миний өглөө хоолны цагаан будаа авъя. 2500 гэдэг чинь 100 грамм нь 250 болох нь тийм. Үгүй 100 грамм очихгүй 50 грамм. Аа 170 төгрөг. Оо болохгүй. Тийч болохгүй. Оо 50 грамм. За. 125. Энд нь үзмчи хийдүү дээ. 50. 50 төгрөг. Зөв үү? Үзэм чинь 5000 юм уу? Тий. Хилэн тий. Тэгээд 10 грамм зөв зөв. 175 уу? Ий! Энэ ингэсэн одоо би жоохон мас лавн. Хичээ. Сахар нас нь шүү дээ тий. Хэвчэ чимэг авчихъя тэхөө. За хавсарч хэрл хэрэгтэй. 10 грамм сахар. Ихцээ. За ингээд 195 уу? Би 195 төгрөгөөр өглөөний хоол идчихэж байгаа юм уу? Шар будаа хийдээ. Шар будаа авъя. Оо яг хингээл сайхан. 35 грамм шар будаа.
За ингээд 245 төгрөг. За 245 төгрөг. Тэгээ 255 төгрөг байхгүй 260 төгрөг байна. А за. Ага 5 төгрөг. За илүү өгч болохгүй мэн. Тим учраас 5 төгрөндөө би нэг юм авчи. Тэгээ 5 төгрөндөө би нэг юм авчи. 5 төгрөндөө юу авах вэ? За тий та 10 төгрөгө буцаагаад авчих заяа. Би 5 төгрөндөө цагаан будаанаасаа жоох нэг нэмчих үү? За, тоолье заяа. Би өөрөө угаад ийсгийн чи 5 10 15 20 миний гар марыг 25 30 35 40 45 55 ширхэг будаа. За ингээд энэ 25 дугаар шоуг телевизийн 21,000 шоу нэвтрүүлэгч намайг амьдралтаа анх удаа будааг тоолоод тий ширхэглээд авч үзтээ бас хүний амьдрал баялаг юм уу тий ийм бас адал явцтай юм гэж чинь гоё юм. За ингээд за баялагч. За явъя. Дараагийн цэсэргээ. За сайн уу? Өөшний тэмцээнд орж ийна би. 21,000 орж ийн. Харин юу яах гисэн нөө? Сонгоно нь штэ те. Затгаар ингээ гарамла зардаг уу? Зарин штэ, зарам. Оо яа сайн бай. Тэгвэл штэ сонгоно хилэн хийдилээ. Оо. Хямдруулж болохгүй. Зүгээр авч болохгүй. Би танд өрөөгөө дахиад өг надад 800 авна. Хөөе тийж болохгүй. Тэгэх юм бол би бүр шатгаад байна. Тий. Би бүр ингээд 20 төгрөг мөргөн сонгоно авмаар байна. Оо болохгүй болохгүй. Би торгуулах байхгүй. Тийч юм бол би торгуулчих байхгүй. Яа шудраг авах хэвчтэй тий. Тий, яг л гарамлаа л авъя. Энэ жоохон гарамдаа нэг 10 20 дөрөнгөнд ч юм уу өгчөөч. Тий. Үгүй. Үгүй 50 грам байж болохгүй юу? 10 грам. За би болоод игээ. Ингээд дөрөнгөнд дөрөвсөөр. 20 дөрөг юм уу? За за. За 20 дөрөг юм бол авъя. Ий яши ясах юм бай. За 20 дөрөг за. Одоо сайхан сайхан явъя шүү. Наата чи бэ? Үндэг аваад би тэгээ шууд дампуурлаа. Гүй. Одоо төмс авч явах гэх юм. Төмс авахгүй. За өөр юм авах. Таны лом хилэн хийдээ. Лом болохоор Монгол төгрөнд 500 төгрөг. Хилэн үү? Вау, баярлаа. Оо, лом биш тий, тэ? Хилэн 500 төгрөг юм уу? 500 төгрөг. 100 грам нь 50 төгрөг болох нь. Тий. За тэгвэл 1 кг нь тавиад яг энийг тавья. За. За. Нөгөө цахилгаан хил дээрээ тавьчих. За. Ингээд энэ 50 төгрөг. Ее. За 50 төгрөгний 100 га авчи. Тэгээд би 20 танд 70 төгрөг өгөх нь те. За одоо ингэ болсон шүү. За маргааш уулзах юм байна хаа баяртай. За ингэ нэ. Тэгэхээр ямар мах авах вэ гэхээр сэргэл дээр. Таний татсан мах чи хэд юм? Бүхний мах 70. 70,000. 20 грам нь 140 төгрөг болно тий. За маа ингэ болно. За. Та чи хасаад ийнү даач шиг. Би ч гэсэн бас айлхан хогрохгүй л үзэн шүү гэж. Та нарыг аваа сохирохгүй, өөрөө чохирохгүй. За ингэ би 14 40 төгрөгөндөө юу хийж болох вэ? Яг л 10 грам. За одоо гараг басна да. Ээ, за ингээд танаас хариулт авахгүйгээр шийдчихлээ. За ингээд юу ачлаа? Би ямар л ясан өнөөдрийнхөө хүнсийг авчлаа. Маш их хүнс авлаа. Өчигдрийг бодвол бүр соох болонтой. Ловон авлаа, сонгин авлаа, сүүл, мах авлаа, бас үзэм авлаа, сахар авсан, хоёр төрлийн будаа авсан. Маш их юм авчлаа. Одоо бүгдээрээ буудлын руугаа буцаж алхаж очиод тэгээд өдрийнхөө хоолн дээр эргээд уулзсаа юу хөө. За манай. Ажлын газар ирчээ. За сайн байна уу? Сайхан. Сайхан амарч байна уу? Сайхан амарч байна. Сайн явж байна. Аа нэг реалити шоунд орж байгаа. Тэгээ нөтри. Даалгавар гахаа маллна гэж байна. Миний гахаа надад энд байгаа биз тээ. Аа, за за за. Хэдэг гахаа вэ? Энэ яасан том гахаа вэ? Хээш. Ирэх хэнаа?
нэг л ирэх хаа юм уу? Тэнд тэр төрхгөө. Оо, төрөх ч байгаа юм уу? Ий зөлгөө. За, тэгээд одоо ажилтайгаа танилцсан да. Ажилтайгаа танилцаад гахаагаа малла. Оо, гахааны хажуугаар бас энэ юу бэ энэ? Гас цацагт. Цацагт харуул юм уу? Цацагт харуул. Эцэн дахиад. Аа, зөв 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 зөв. Энэ чинь тэгээд цацагт харуул чи дахиа шиг юм биш тий. За, би ямар ажил хийх үү? Наад зааж өгнө зөө та. Гахаа даалж байна. Бас юм. Одоохон зөвдөө би нэг цэвэрлсэн. Гэхдээ цэвэрхэл биш тийм үү? Гахаа чи өөрөө их заваа амт тийм шүү. Одоо нэг илүү нугламтай хонь байна гэдэг чи илүү нуглам мөхөн тийм. Аа тийм аа. Би ч одоо хамаагүй айд цай уулууж болохгүй. Хайр дэлж тийм. Ёстой хэцүү хориотой. Одоо яах байл тийм. Аа юм амсан да. Тий. Алхарагдж байна. Өрөм байна. За цай. За цай уучих одоо. 3000 гараа. Гэхдээ би тэг айлын өгсөн цайг уухгүй яах вэ? Гэхдээ би цай үлдээхэрэг чи юу яхаад энэ ажил мэдхгүй. Надад жоохон тусаач би тэг амсчээ. Яагаад гэвэл энэ чинь Монгол айлд орж ирсэн юм байна. Тий шүү дээ. За болно тэгээд. Энийг амсчээ. Энийг зүгээр та нар хараа зүгээр шавхруу. За таа тэгээд талхаа идтээ. Зургийн группийнхаа өөрсдөө идсэн. Арийн таадаг. Яаж идэх? Яаж идэх арай? Идэлтэй танд. Би өрөм дөрхөд өгье л дээ танаас. Сайхан шинэ өрөм байна. Анара өрөм идтээ, өрөмтэй талах. Ингээ баг бахад ингээл өглөө болго өрөмтэй талах гэдэг байлаа одоо. Хонь хурга нийлүүлс өхөр туглаа нийлүүлсэн тэр өглөө үл тэгээд уучлаарай өрөн байхгүй шүү дээ. За ба эд тээ. Яаж итгий чи харъя даа бас. Цаг ууч. Байч тээ би хайр нэг өрөмтэй талах хүмүүс хүмүүсийг сүсэн жоон гоож болоод шүү дээ. За ба эд тээ одоо. Яаж итгий чи харъя. Сайх юм даа. Бүүник. Бүүник. Кафтэй идчихэв. Сүсээ тэлгий юу гэв. Сүс гож идэх. Нараа л их хийчихв жоо сэксэрд юм ингээд. Заамаа. Өрөмтэй талах гэдэг. Энтэй гараа авчих. На болоод одоо ингээд. Хамаг айлын хамаг өрөм идээд яхав та нар. Над юм өхгүй байгаа усууд юм өгөөд яхав одоо. Нэвтрүүлгийн ивент итгэгч. Жинхэнэ Монгол гомн лапша брэнд. Хүнс хөөсөн хүн хоосордоггүй гэдэг. Би газрынхаа баялгийг ухаж биш, харин хөрсөн дээр нь алт оруулж, түүнийхээ үр шимийг хүртэж яваа жирийн нэг монгол залуу. Өнөөдөр дэлгүүрийн хойморт импортын бараа дүүрэн байгаа би харамсдаг. Монгол улсын тогтвортой хөгжлийн үндэс нь үндэсний үйлдвэрлэлээ дэмжиж, иргэн бүрэн дотоодынхаа бүтээгдэхүүнийг хэрэглэх нь зүйтэй гэж би боддог. Айлын хөрш нь хэрлээ хагад сандар төвдөггүйгээр хүнсний аюулгүй байдлын төлөө хүсэл зорилгоо нэгтгсэн залуус хөдөлмөрсөн байна. Энэ бол лавша брэнд. Ухтаас урт үргэлжлэх алс санын гэрлийг анхлан хасааж лавша брэндийг төв дэлхийд хүртээж эхэллээ. Тарайлмчд бид үндэсний үйлдвэрлэлээ дэмжиж байна. Таа ч бас дэмжээрэй. Жинхэнэ Монгол гоо лавша брэнд. Энэ будаа хартай гэлтгэнсэн цагаан өнгөтэй хөмсгөр зөөлөн юм аа. Цагаан будаа шинээр байхдаа ийм л байдаг байх нь. Энэ нь ч бас. Шинэ ургацын будаа болохоор тэр. Ямар сайн ганцтай юм бэ? Япончуудын хамгийн дуртай будаа юм чи. Япон улстай будааны амт чанараараа тэргүүлдэг Нигата Мужас тухайн оны шинэ дээд сортын ургацыг Монголд шууд нийлүүлж эндээ цайруулж савлаад хэрэглэгчдэд хүргэдэг болохоор ийм сайхан шинээр байгаа юм шүү дээ. Энэ миний мэдх будаануудаас нэг л өөр юм аа. Амьд будаа. Нарны будаа. Чим уудаг ногоо жимс кагоми. Нэвтрүүлэгтэй хамтран ажиллагч уудаг ногоо жимс кагоми. Нэгсэнд одоо хүнээр бол одоо энэ юуг нь л
аягын зугаал өгч юм гэсэн үг л дээ. За болчих байна. Болчих. Өдөр чи хуурагаар нь чи тийм үү? А яг энэгээрээ зурч. Энэ нивгэрээ зурчлах ямар баг. Хэр өтгөн зурдээ? А? А бас тэгдэг юм уу? Уу тийм үү? За энэ гахаа бас энэ хэвгний үнээр авцсан байна. Энэ дээрээс шуугтнаад л энэ дээгүүр. Гарцгаа, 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 гарцгаа. Ийш гар. Зоо, зоо, зоо. За, гар, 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 цаашаа. Энэ одоо яага гарахгүй байна дээр. Хөй. За гараа. Хөй, гараа. Хөй, гар. Гар гар гар. За энэ чи ястаа нэг уураа бас ажиллах юм байна дээ. Дурак уччаар гарахгүй. Их зөрөөд ин дээ. За, яваа иш гар. Бүр энэ дотор гарчих уу? За, иш гар. Энд гарал гарах юм байна тий. Тэр аллаа нэг нэг санаа ицсэн. За гараад гарна. Гараа гараа. Аац. Фу. Чу. За ингэж яваад одоо хашаага цэвэрлэх үү? Энэ энэ дий юу нь юм бэ энэ? Даав юм уу? Юу нөттэй гахан нэр үнэр үнэрч шүү дээ. Йоо, цааралдах юм алга ба шүү дээ. Ээ, тэ юм юм хийчихээ хүн амьд явж байгаа амьдрахын хэрэг юм юм хийж дээ. Хадаа салхилуулъя. Ястаа нэр. Хүш. За гахаа бол одоо өөр энэ ногоо иддэг юм тийм бас өвс идэнэ. Жоо хөл гарахын ширийг нь гаргаад жоохоо явуулаад ийгэд. Чи хондоо сараа дээр юм биш үү? Тэгэд хонь дагуулдаг юм авал аймаар шүү дээ. Салхитад алга болж өгдөө. Энэ чи ингээ сүүдэр бараад ногоо идээд барыг хариулах хэрэг байна уу юм? Начиг юм ачиг гэж байхад ин гिच гээд байж тээ бараг л хөдөөч чи сарагдчих тийм чи сайхан одоо ингэж маллах цаагаа ингээд жил гарам маллаад эдний эдгээр араас хөөцөлдөөд ингэж явах юм бол уураа барахал байх л та нэг өдрийн ийм маллагаан бол уур барагдахгүй л тийм гарахгүй л тийм одоо энэ тороо одоо энэ бас 10 эдэн тороо гарна өвөл тороо шасан тороо ийж болох юм биш тийм Э. Яг юм болсон дээр. Өрөвдөөд тах л та. Хоороо мороо шарал дээр аав их нүгсвэ шт. А тэр нь зөв л дөө. Хүүхд ялгаа. Тий шти. Гэхдээ эдний шил өөрийнх нь л өр хүүхд юм чи. Ой, хайчихна уу? Хаша. Ор. Энийг аа. А за за. За өнөөдрийн ажил бол бас ч хайрцангуй гайг байла. Тэгээд ер нь аливаа амтныг мална гэдэг бол эзнээс нэг шалтгаалдаг. Тэгээд би ахад
баярлж байна. Үгүй эх маш гоё. Арчаатай амжиргаатай энэ ах байна. Гашаа ороогоос хон цэвэрлждэг энэ одоо хааныхаа газар юуг нь сайхан цэмтлээ доотхон цэвэрлээр гэсэн. Өөр өөрийнхөө дараа дараагийнхаа одоо ажлыг маш сайхан хөнгөвч өгсөн байна. Цэмт төвчд өгсөн. Тэрэн дээр нь одоо бороо мороо орохоор эн чинь хааны чинь доотлыг хөвтөр чинь одоо ялцаасан шавруулдаг шүү дээ. Тэгээ энэ харин ч хайцсангүй гайгүй сайхан байна. Ах уу сайхан хааныхаа энэ байр маяг сайхан зөв сөхстэй цэвэрхэн байлгад юм байна. Тэгээ ер нь бол аливаа амтан маллж байгаа тийм юу маллагч бол ер нь өөрийнх нь амжиргаанаас л шалтгаалдаг шүү дээ. Ажилтай хүн бол тэгэл цэмцгээл байж гэнэ. Ажил муутай хүн бол тэгэл навсаагаал байж гэдэг байхгүй. Тэг үнэхээр сайхан байна. Одоо төрөгшөө хагаад гаралцсан байна. Доотлог нь хэвтрэн их сайхан цэвэрхэн байж байна. Өнөөдөр ажил гайгүй байлаа бас чиж. Тэг ажил тусалсан ахад баярлалаа бас. Тэг нэвтрүүлгийн зүгээс бас танд нэг бэлэг авчирсан бие. Ивент гэчийн бэлэг. Санрайз будаа. За тэгэл Слава будаа. Одоо гахаандаа биш өөртөө өгөн шүү барай нэг. За юу. Төрөл бүрийн будаанууд энэ 13 л байж байгаа нэг. Гахаанд юу өсөж байгаа? Гахааны будаа төчийн цаана байж байгаа юм шиг. Энэ бол таны будаа шүү. За юу. За баярлалаа. Оо малгайг нь өгөхгүй нэрээ. Малгайг наваа илчгэж. Ах одоо ингэ өдөө явчих гэсэн тий. За зүт. Тэгээ сайн яваад ирээрээ. Тэр мэгжээ юу яа шүү. Цаг амжилттай төрүүлээд. За. За баярлалаа. За. За би тэгэл дараах ажилд явлаа. За. За тэгээ одоо юу яач вэ? Нөгөө хүүхэд харах ажил руугаа явж гээ. Сая бас манай ажлын уулзалт тараад тэгээд би ч одоо уул нь уул шугамндаа бол өнөөдөр би ч оройн цаг бариад байж байгаа юмстай хүн л дээ. Гэхдээ оройн цаг барь чадахгүй болчлоо. Явж хүүхдээ харах юм зүгээр. За би энд юу хочих юм бол энэ сайн даалгавраа билүүлэх юм бол юу авах вүлээ? За ямар ч зүйл уруулах шүү дээ. Болж шүү. Идэх юм авах юм чи шиг. За тэгвэл идэх юмний төлөө чи шиг хотлоо хотлоо. Хүүхэд гайгүй байлгүй дээ. Биш би яг үнийг хэлэхэд баг инх тайны гүрээр мэдхгүй. Хэдэн жилийн дараа ингэж алхаж байгаа юм санахгүй байна. За өнөөдрийнхөө даалгаврыг биелүүлчихэл. Буцаад Улаанбаатар хот руу явж гээ. Өнөөдрийн худалдаа авалт хийсэн миний өндрийн хоолны өндөг түүний үлдэгдэл мөнгөд авсан модон чигээр өөрөө хэдэв явж гээ. Сая айлд өрөмдөө гэхэд мөн санагдсан болстой дааш. Нэвтрүүлгийн дөрөв нь муухай хатаа юм аа. 30,000-аар торгодохтой. Айлд орсон. Жохон цай амсчлаа бас. Цай уухгүй болдгүй юм уу хүмүүс ярьдаг. Амны бэл баштын бэл гэдэг шиг ажил үйлс. Тэгээ би сая нэр энд ирчээд нэр нэг юм саналаа. 2001 онд сэргээшиг хийжсэн юм. Тэгэл бидний шиг тэрлжин тишээ. Зураг авттай тэр чинь сэрг гэдэг нэр хаа. Сэргээш зугаалга бүлэг зугаалга гэдэг нэр лөө. Тэр нэр дээр зураг авалт хийх гээд дооёх нэг юм прогонтой элжигтэй хэсэг авдаг байхгүй. Тэр зурганд орох хэрэгтэй байсан. Тэгээ бид элжиг олдгоо. Тэгээд энэ налах элжиг байдж шүү дээгээд манайх энэ сэтгэл хийгээд өөлгөл налах ч элжиг бол тэрлжр аваад чийлээ. Тэгээ манай хоёр явсан яг хоёр нь. Тэгээ явж ирэхдээ бөө инээд болоод ирэхгүй юу? Яава юу болоо гэсч. Нэг хоёр маань налах руу ороод энд элжигтэй байдаггүй гэж байна. Амар хүн явуулдаг нэг ах байсан байл та. Тэр ах. Оо тий байдага байгаа гэж хэлсэн. Энэ голны цаатлын голд тойлгоны голд нэг ногоо хаалгатай. Батаг айлгой. Тэрдээ гасч илжиг авчихгүй юу гэсэн. Нөгөө хэрэг чи бөө баярлал илжиг оллоо гэсэн. Тэгээд ногоо хаалган дээр очиад хаалга тагсан. Нэг залуу гарч ирсэн юм аа. Аа самны батаг гэж хүмүүс нөхсө. Оо мөн байна гэсэн. Оо самны танах илжигтэй яг байдагс нөгөө чинь юу хуцаад байгаа гэж хаалга атсан юм байл та. Тэг нөгөө хэрэг чи гайхад хоёр үлэг байна. Яаж юм бол дахиад хаалга нөхсө. Нөгөө хэрэг чи дахиад л гарсан. Оо батаахаа бид нэг илжиг хайж байгаа гэж. Хайр юу хуцаад байгаа гэж дахиад хаалга. Уурлаад хаалга атсан. Ямар учиртай юм бэ? Яага уурлаад байгаа юм бэ? Захаар өө юм асууил да ахаа гэж. Юу? Явцгаа явцгаа гэж уурлсан юм даа. Гөө ахаа наашралтай нөө уулзаа тийгээ гэж очиад уулцсан юм. Бид хэд ингэдэг юм зураг авах илжиг ирээд гэж. Манайх илжиг байхгүй гэсэн юм л та. Тэгсэн чинь нөгөө хүний илжиг батаа гэж олддог. Нөгөө нэг хүн явуул хүн навилсан илжиг батааг заагаад болсон. Тэгэл очиод нөгөө хаалга гэхэл ахаа илжиг өнөө гэхэл өөрийн доогоос дормжилчих гэж хаалга хаагаад уурлаадсэн. Тэг нэг юм болоод бүгдлээ нэлээд хэвчлээ. Тэгээ нэг өөр айлаас элжиг авч. Сайн байна уу? Сайн
байна уу? Хүүхэд асрах чи үйлчлэхээ гэж. Сайн уу? Ямар хүүхдээ? За энэ чи өстө гоё хүүхд харах юм байна да. Хүй хүй хайчих нь. За за тэгвэл тэгээд хүүхдүүдийн сайн харнаа. Яна энэ бүр өстө нэр хүчтэй амт юм байна. Би нээсээ хөөх юм аа. За за тэгээд хүүхдүүдийн сайн харж байна. За ажилдаа сайхан яваад ирээрээ. За баяртай. За өнөөдрийн даалгаврын тухайд бол одоо дахиад хоёр хүүхд нэмдэж ирнэ. Тэгээд энэ нэгдээ жоохон тоглоо. Их амар хүүхдүүд ахшгүй нь өө. Нэг сүлдтэй ингээл ийш тийш ингээд ах шаардлагагүй юм шиг нь тий. Энэ охин ч айгүй сайн том охин. Бүгд олд сайн охин юм шиг байна. Ивэл бүр өстө амар юм өө. Ийч энд баг напкинг солиол. Чихвийн солиол хоол өгөөл ус өгөөл ахад энэ болчгой хүүхдээ. Чи өөр намаа байгаад хэлдэг үстэ. Аз би чамаа байгаад мэдэнэ. Баг нүгөө ирсэн үгүй сайн уу? Чи чи өстө. Харин сайхан уу бэ? За ингэ байж гараа. Ани шомбо угана. Шомбо угана. Шомбогийн цэвэрхэн байдаг нөө. Муути. Хүй. Хүй. Тэчгүй юу? За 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 за. Хопале. Уй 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 тийш явахгүй ээ за. За бас шүү. За байж гараа. Хоппа. Шомбо. За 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 за. Батарей мурд штт. Би яг үнийхээр ингэж олон хүүхэд бүр ингэж харж бол үзээгүй. Гэтэ ер нь бол хүүхдүүд надад айгүй хайртай гэдэг шүү дээ. Тэгэхээр нь би айгүй амар баярлал. Өөрийгөө л сайн хүн болгочих гал. Сайн хүн энергиэр хүүхдэд дуртай байдгийг энэ төр гэж мэгэл яаж. Энэ манай хүүхдүүд бол нэг ч уйлсэнгүй шүү дээ. Ер нь бол хүүхдүүд тэгээд би бол хүүхдтэй ер нь бол ихэвчлэн төлхөө гадуур явах тал гэхээс биш гэртээ бол бид хоёр дандаа шүлтэй хоол иддэг. Тэгээ жоохон аль болох сонгин сармис айгүй хийж өгдөг. Тэгээд жоохон одоо шош мош тэгээд бантан байсан ч гэсэн ер нь доктор нь сонгин сармис шош энтер хийчтэй. Одоо болохоор хүүхдүүдэд ээж нөө будаатай шүл гэсэн болохоор будаатай шүл сайхан хийгээл. Үу тэтэрхэн. Чи одоо гоё очив. Одоо хаачих вэ? Гоё ах юм уу? За, би чанд гоё өгье заяа. Зэн гэрхүүлээс ч бол ер нь ол өглөөд ер нь бол авиасны ач тусыг бол монголчууд аягүй сайн мэддэг болсон байх үү дээ. Тэгээд маш одоо элекцэс ходоод сайн цэвэрлдэг. Тэгээд ер нь бол их цэвэрлэх үйлчилгээ те. Тэгээд өглөөний хоолнд ер нь зөвхөн өглөөний гэхгүй өдрийн хоолнд хүүхдүүдийнхээ хоолнд ч гэсэн нэг атгыг шийдсэн байхад бол аюу амттай гоё болгоод. Тэгээд дээрэс нь хамгийн гол нь бид нар одоо монголчууд яагаад дандаа ходоод гэдсний өвчнөөр тэгээд дэлхийд хэргүүлээд байна. Ходоодны одоо хорт хавдар энэ тийм юмнаас одооноос бид нар багаас нь хүүхдтэй ийм зүйлсийг хоолнд нь хэрэглүүлээд сурах хэрэгтэй юм шиг байгаа юм тийм. Тэгээд ингээ нөө өдөр тутмынхаа ахуй хэрэглээнд хэрлээс сурсан хүмүүс чинь угаасаа одоо өсөж том болох нь бас эрүүл мэндийнхэн суурийг болгосоо айгүй сайн дэмжих болов гэж байна да. Бодтий. Гэркулээс одоо энэ Словагийн гэркулээсээ одоо бүр мэдгүй юм байхгүй л хэвээ. Долоо май шүү дээ. Долоо майгийн үлгэр юм байна заа ёо. За. Иртээ урдын цагт энэ хартаа нэгэн ямаа 7 ишигтэйгээ хамт амьдэрдэг байж гинэ. Энэ одоо 7 ишигнүүд нь шүү дээ. Ямаа 7 ишгээ тойруулж агаад хилж гинэ. Хүүхдүүд ээж нь ойроо явлаа. Тиймээс миний хүүхдүүд хинч битгий хаалгаа нэгээрээ чоннаас болгоомжтой байгаарэ гэж гинэ. Ингээд ээж нь хөдөө гинэ. Ингээд ээж нь ойроо яваад өгч гинэ. Тэгсэн энэ хооронд нь чон ирээд тог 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 гэж гинэ. Ямаа над чи хин бэ гэдгсэн чинь би чон байна аа гэж гинэ. Тэгсэн чи манай ээж биш үү? Аа үгүй ингэсэн юм байна. Үгүй штэ чон тэгсэн чи худлаа яриад ээж нь байна сүв авчирлаа гэж гинэ. Тэгсэн чи ишгнүүд нь танингуута худлаа яриад чи манай ээж биш үү? Бунжа хүүгийн ээж Нара. Сошиалд тун сайн ээж гэдгээр өөрийгөө харуулж нотлож байдаг.
Тэндээ ч хүүхэдтэй харьцах түүнд тийм ч хүнд байсангүй бололтой. Бунжаа хүүтэйгээ адилхан айлын бяцхан үрсийг томн сайн асарч байна. Бараг цэцэрлэгийн багш хийвэл болохоор шүү. За нэг мэдхэд нэг л өдөр олон цол гуншин дээр багшгээд нэмсэн байж мэтгэл хүн дээ. Ямартайч хүүхдүүд маань уйлж унжиж, элдвийг шалж, ийми тийм асуудал үүсгэсэнгүй, томоото илгэмсэг хандаж, сандаргаж твдүүлсэнгүй мундаг байлаа да дүүнэр маань. За өнөөдрийнх даалгаврыг явуулсаа. Билүүлчлээ. Хоолоо хийж идэ. Өө нэр өндгөө. Өндөг авсаа. Өндгөө өргөсөндөө чи ороо. Чан жиднэ. Орц чи манай үндэсний хоол шүү дээ. Ясмас бол одоо ядарсан хүний хоол шүү тий ер нь. Гэрлээ нэг яс бослогсон сураг байсан шүү нэрээ. Аа өйтөн бахад бас л өлсдөг байсан дөө хөргөл. Баяр магна одоо намайг хорлдог байсан шүү дээ. Сүлсэн уртлын төвцөн шүү дээ. Дөрвөн төвцөд үзсэн хөхгүй. Сүлсэн уртлалт. Тэгэл тэр чин намар их халуун 9 сар гараал хоёрт учн жоохон өдрийн халуун гадаа нарлж барлаа сууж дээ. Тэр үед ингээ сууж хатал баяр магна чи манай дийтлэг курс өс юм чи. Хөөе төөт нааш тагаал юм яадж байгаа. Ундаа охов. Тэгээ даа гэхдээ хоёла. Тэр үед чин 350 битсамаа гарцсан. Битсамаа яа 350 төгрөгний. Битсамаа гараал. Тэгээ нэг битсамаа хоёла гаргаж ирэл. Нэг л ундаа авч байгаа хөрхий. Дундаа. Тэгэл баяр магнаас ихнээс нь уугаал талд нь оруулаад маа чи уучих гээ. Уугаал гэдэгэд буцаагаад ингээ баяр магна баахгүй болцсон. 350 төгрөгний өрөнд олдог гэсэн шүү дээ. Тэгж өрөнд ордог байлээ. За тэгэл одоо их ярих юм бол тэр хавь төсөнд их дэлбэлсэн дээ хөргө одоо тэр үед ажиллаж байсан хүмүүс л одоо их мэдчил уурлах байлгүй зөндөл дэлбэлсэн байх тийм хөргө зэдаа гэдэг нэг охин байсан юм яг өсөөсөө уртлээ тэгээ тэр чинь амар ингээд их замтай юм шиг юм баггүй тэгэл бид нэ хавар ингээл жоохон нозоор хоёрт сургуулийн гадаа зал хэдүүлээ маруу жид түгэн тэгээгэл ангараа маруу жид дээ баггүй 12 хүүхдийн 12 маруучин тэгээ дундаа хэдэн төрхтэй гэвэл 200 төрхтэй дөрвөн маружингийн мөнгөхгүй. Маружин чинь 50 төгрөглөө зүг байл. 100 байсан нь 2 маружингийн мөнгөтэй. Тэгэл төсөн дээр ачаал бүгд дээр ачаал. Зэдэн маружи авъя гэж тэгмэт нэ шилэн хаалтаа ингээл танкэл хагаал. Босоод цаашаа төсний араа гарах хооронд хөргөчийн онгоолгоо. Нэг өргөчтэй 2 3 хийчихээ тэгэл гараад зогсож чинь. Мэдээ гарч ял хөргөчийн онгоолгоо. 2 маружи авъя гэж хөргөчөө буцааж хагаал. Буцаал тойрол өргөчөө их хор дахиад хэд хэдийг авал хийчин. Тэгэл ангираа 2 маружингийн мөнгөөр бүгд дээр маружи идтгэл бас. Өөрхи зэдэ сонсоод бөө гомдол болох байх тэгэхээр. Одоо яг нэг л өнгөсөн зэдэ мөн одоо тэгээд цайруулах хэрэгтэй. Өөр гаха хариусан уура бард гэдэг үг байдаг байхгүй. Тэг яг бай зүгээр бас. Ер нь хүн тугалч хариулна тугч барь гэж үг гэдэг шүү дээ. Хүн өнөөдөр юу ч хийж болно. Би сурвалд орохоос өмнө барилгын тэм зураад зогсчихсэн үү. Тийм тэгэхэд ажил өнөх голоод байхгүй. Хүн ажлыг голно гэхээс ажил хүнийг голохгүй шүү дээ. Хүн өөрөө л ажиллах болдог болохоос шүү. Өнөөдөр манай монголчууд тэр нь одоо хаасан солонгосд ч бол тэнд янз янз л ажиллаж байгаа шүү дээ. Тэр хүн өнөөдөр нэс ажлыг голоод хэрэггүй. Тэг манай монголчууд нэг юм дотор яриад байгаа шүү дээ. Барилгын ажилчдыг хятадас оруулж ирээд ингээ барилгын ажил хийлгээд байгаа юм. Хятад өөрсдөө ажил болохгүй. Манай монголчууд чинь яг хитэн тоосог өргөгөөтэйл бас зайлаа. Хитэн дөрөх өө болив ийм ажиллаж ийм зүйлээ авах гэдэг тийгээд ингээ хай явчихдаг. Өөртөө ажилла хайж явцсан дараа хин ажлын нөхөр юм. Тэнд нэг мог одоо мөнгө гэж боддог болсон юм. Ажил хийгээд байгаа хөөх. Тэний хандлал тэд чинь ингэ амьд сайхан амьдраад байж тээ бас баяжаад байж тээ. Гэнтэй тэнгэрээс их мөнгө унаад ирэх юм шиг хүмүүс ойлгоод байгаа хөөх. Заа баярлаа. Итгэж яа толтор гоё. Араа ирчихэд энийг авгаа. Анан гоё та хэдийн дуртай гоё слава будаатай маш жижигхэн махтай махын анан өөрө хэрчсэн шүү дээ. Тэгээд гоё аюу гоё альсан чи амсаад үзээрэй заяа. Амсаад үзэх гэсэн би нэр өөр амсаж болохгүй шүү дээ тий. Анан сайн байна уу? Тий. Амттай хоол хийчихвэл хүүхдүүд чи угаасаа
хоо сайн идээд идэв штэ тийм ээ? Тий. Уу жамаа. Сайн. Өнөөдөр чи миний одоо дөнгөжл 2 дахь өдөр юм чи одоо энэ 2 дахь өдрөөсөө өлсөж гэн хоол гоё байн гэд ингээд хорхоосоо тэлэх юм болон чи яаж 10 хоног давах вэ? Би бол одоо яг хүүхдүүдтэй. Ер нь ч гэдэг би айгүй сонин зан чанартай. Өглөө жишээлбэл үе яах юм чи 5-аар нь уух юм уу? Үе яа на ямар инээдтэй юм бэ? Өглөө жишээлбэл унтаар явахдаа одоо гэрт ингээд унтаад үлдчихэж байгаа хүн байвал айгүй гой дулаахан хучиж өгөөд явуулдаг. Одоо сайхан унтаад үлдээг гэд. Аа өөрөө одоо дэглэнтэй юудын үед ч гэсэн дэглэнтэй байх үед гэртээ бүр өөрөө дэглэнгүй байх үеэсээ илүү гой хоол мол хийдэг. Айгүй сонин зан цантай шүү дээ. Ямар гоё юм бэ? Стех баярлаа. За, маш баярлаа. Хүүш би тэгээ энийг хэрэглэж болох юм уу? Болох юм уу? Вау, тэгвэл би ч одоо бүр ингээд нэвтрэлтээ хожихоор олчлаа шүү дээ. За, стех баярлаа. Хөрхөн хүүхдүүдэд нь ирээлийн хаад жаргал сайн сайхан бүхнийг хүсье өрөө. Тэгээд би энэ нэвтрэлгээ дуусгаар Кагомигийн бэлэг явуулнаа. За ёо. За. Яа! Баяжчлаа. Нэвтрүүлгийн ивент этгээч Япон хөрснөөс таны гарт Sunrise. Энэ будаа хартаа гэлтгэнсэн цагаан өнгөтэй хөвсгөр зөөлөн юм аа. Цагаан будаа шинээр байхдаа ийм л байдаг байх нь. Энэ нь ч бас. Шинэ ургацын будаа болохоор тэр. Ямар сайн ганцтай юм бэ? Япончуудын хамгийн дуртай будаа юм чинь. Япон улстай будааны амт чанараараа тэргүүлдэг Нигата мужаас тухайн оны шинэ дээд сортын ургацыг Монголд шууд нийлүүлж эндээ цайруулж савлаад хэрэглэгчдэд хүргэдэг болохоор ийм сайхан шинээр байгаа юм шүү дээ. Энэ миний мэдх удаануудаас нэг л өөр юм аа. Амьд будаа. Нарны будаа. Би цаг үетэйгээ зохицож ухаалаг амьдрахыг эрмэлздэг энгийн нэгэн л эмэгтэй. Миний нэг өдрийн эхлэл өглөө дасгал хийж өөрийнхөө эрүүл мэндэд анхаарахаас эхэлдэг. Өөрөө өсөө янзлаад чамин хөөрхөн зүйлд зөөх дуртай. Бүтэн өдрийнхэн ажлыг дэвтэр дээр тэмдэглэж төлөвлөдөг. Орой хоолндоо халуун тооны шүл хийж идэх дуртай. Намайг гэрэлтцэг гэдэг амьдралд дотоод сэтгэлээсээ гэрэлтэж амьдрахыг хүсдэг. Аз жаргалыг хүлээж биш хайж бүтээхийг эрмэлздэг энгийн нэгэн бүсгүй. Амьдралыг амттай болгох Daiso брэнд. Нэвтрүүлгийн ивент этгээч эрүүл зөв хооллолтын энгийн нууц Slava брэнд. Офой ингчээ. Боч ханаг ус хийгээцээ. Хөндгөө шууд түүгээр нь гой утгаж чагаад усан дотор хийгээч ханаад. Хажуугаар нь жоох юм гой амтлагч амтлагч юм өндөгтэй шүү. Контертөө буцаад контертөө өндөгтэй шүү. Контер нэг юм хийдэг юм. Нэг гис контер юу шилдэг. Контер өндөгтэй шүү. Тийм үү? Дэвшлийн контер бол өндөгтэй. Хужаа контер бол хямдхан. Ээ чим хужаагийн баг үнхээрч өтөдсөн шүү контер л авчихгүй. Яг өтөдсөн хаяа. Өтөө ичих юм хаяа. Чи эсвэл энэ бас гоё юм зааж гин нөгөө. Магиг амтлагч байдаг шүү. Ийм жижигхэн үхрийн шүл хонь. Шууд боцсон юм баг юм. Пяуны окат дотор суусгээ дотор нь утаж байгаа ууч шиш шүл болчихсон шүү. Хүсний зах руу ороод мож өгтөр ингээд төмс юм өрцөн байдаг шүү. Тэр нь ток гэдэг юм. Нураад оно. Гэр хураад. Эсвэл зүгээр ингээд лангуунда урах. Чи дөрмөндөө хулгай хийж болохгүй тийм үү? Дөрмөндөө хулгай хийж болох юм. Сая. Сая. Хулгай булхай хийж болох юм. Сая нэг зөвлөгөө өглөө надад. Тэгээд энэ ямар зөвлөгөө хэр зэрэг задгаа нөгөө нэг хилийн баншууд гэжтэй. Тэр чи хилэн 5000 гэдэг гинэ. Тэгээ 500 төгрөгөөр 100 грам баншаа уу. Бараг 10 ашхуу байж идэг гэж байна. Тийм. Тэрэн дээр заа гал гатас бууцаар чи сэтгэл тайцдаг. Тайцдаг нь тогтчих юм чинь тогтчих. Тогтчих. Идэх тогтчих юм чинь. Хамгийн маш олон шүү. Тэг. Тавг аль нэг алгуулчих чинь тэр. Тайцсан дээр одоо идэх ёстой. Идэх ёстой юм аа. Идэх л ёстой. Алига хийх л ёстой. За сайн бацхан уу төлөө зүүн үзэж байгаа та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. 25 дугаар савгтлын үзээ 21,000 шоу төвлөгт Emotes Production зохиолтойтойх маань оролцож байгаа юм байна. Ингээд таны арт чинь Emotes Production-ы бид бүхэн дэмжиж байгаа шүү. Ингээд төвтэйх та амжилтыг хүсье. Сургууль дээр бол одоо шинэ жилээр нэг хавтгай шонхор гэдэг нэг хоёр шавгар гэдэг нэг хоёр аляд гэж болдог. Тэрний шавгар нь болдог гэсэн дараа жил нь хавтгай нь болдог нэг юм л байсан. Тайзмаас байдг үзсэн. Аанх бол одоо энэ олон үзэгчдийн өмнө бол 97 онд гарсан. 97 он гэдэг нь миний нэгдүгээр курс. Найдаа өгч маань 97 онд
анхныхаа курсыг авчаа. Тэгээд энэ инээдмийн төсөлтэй хамтгч уулна. X төс хамтгч уучин анхнаас инээдмийн төс нэртэй байсан. 98 оноос хулаад доёохоо оронд гардаг байсан. Тэгээд энэ хүчийн доёохоо тоглолтыг харж байгаараа гарсан номер зүйн бүтэнд харж байгаа гэдэг. Тэгэл доёохын тэр орсон номер дээр гарч ирсэн. Тухайн сандарчлаас одоо бол тэр үеихтэй бодох юм бол бас чиж харьцаггүй гайгүй басан. Сандрал бандрал байхгүй болсон. Бүх үе тавигдсан. А 98, 99, 2000, 2001 онтойгоо тооцох юм бол бараг 19 жил болж байна одоо тайснаар гарснаар. Одоо тоглолтын хэдэн нэг хайхта сандраад байхгүй. Бүх юм толгойдоо бодож тунгааж. За энэ хэсэг дээр ингэж тоглоно, тэр хэсэг дээр ингэж тоглоно. Энэ хэсэг дээр ийм инедимтэй үг олж хэлий, ийм үг хэлий гэдэг. Одоо бүгдийг боловсруулдаг болсон. Тухайн үед бол ямар текст хэлхийг мэдэхгүй ангаас юм. Хүн текст хэлчихгүй бол инедим текст олдохгүй шүү дээ. Том том мастерчин дээр ах ихнес өөр өөртөө текстийг олоо олоо явчихна. Тэгээд одоо бол сайхан байна өө. Ингээд тайсны ард ингээд шинэ тоглолт эхэлчихсэн. Бүх юм ард айдгийн амтрандаа хийчихсэн учраас сайхан тайм байна. За тэгээд тоглолт эхлэхэд 5,000 үлдсэн байна. Тэгээд жоохон хувийн бэлтгэл анх базахгүй бол одоо хийний номерос хавлаа сандраал ингээд орж ирэл дараагийн хувцс л үү дараагийн хувцсан сэлгэдэл ерөөсөн маш хурдтай явдаг учраас хувцснаа жоохон бэлт тавь. Тэгээд бүгд эрэ тоглолтын дараа дахиад уулзъя. Ямар гоё. Үгсүүгээ би чамд өнөөдөр зүгээр ганц өдрөл нөөр өгч байгаа шүү. Гар тань яаж ч юм бэ? Ямар нялуу өнөртөө сацчихсан бэ? Хөөтрээс өнөртөө сацчихсан юм хайх. Нөгөө удаа болчихсон шүү. Яаж ч тэр нэг имижийн цацаа зэрэг өнөртөө сацчихсан юм. Тэгмүү. Манай эмигөө. Чисэг дээр савайда. Эмаас продакшн. За өнөөдрийн тоглолт ямар ч юм амжилттай сайхан боллоо. Үтг сайхан үлээж аваад өө инээдэм нэргээ сайхан боллоо. Одоо ингэ хондоо очих. За тэгээд хувцас олчоод хэдүүлээ. Буудлын руу явцгаа тэхүү. За тэгье. За ингээд арай боллоо. Гэртээ ирлээ. Өнөөдөр бас л яг л нэгт өдөр гэсэн шиг их ажилтай байлаа шүү. Тэгээд их ажлын миний өөрийн хувийн ажлаас гадуур бас манай нэвтрүүлэг юм байна. 25 дугаар телевизийн 21,000 шоу нэвтрүүлэх юм байна. Бас даалгавар бас хөөхөн ур чадвар шаардсан нэвтрүүлэг. Юу даалгавар байла. Олон өгч бас тийм амар зүйл бол биш л те. Яг. Би та нартаа оройн хоолой харуулъя. Ингээд лууга чорклоо. Лууга бас гамны шүү. Энийг гаммаар юм. Гэхдээ юм болол оо гамлах гад идэг. Зараа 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 дүүр нэмсэн гай. Ийм юу нэ? Юу нэг бас жажлах юу? Процесс бас их чухал ээ тийм шүү бай. Тэр нөгөө нэг ходоод ажиллаад нөө юу яадаг? Үсгүй. Энэ өстө гоё эвтэйхэн хутга байна. Дайсоогоос энэ хутгыг олж авъя. Айгүй амартай 3500-аас нэг 5000 хүртэл байд юм а. Зарим жоохон том бараанууд нь болохоор бас 5,700-тай бэдэн шүү. Ястай гоё. Ястай даг. 500 төгрөгөөр үлгэн амжирах юм байна. За би бол нэр. Өсөлтөгч мань эрэгтэй хүн юм шиг байлаа. Би өөр гадарсан л доо. Өсөлтөгч мань юу ааж болох вэ? Ястай таашгүй дээ. Өсөлтөгч маань ихэнхтэй хүн бол яг уу эхнэр нь зөвлөөд одоо юу ажиллаж магадгүй. Эхнэргүй хүн бол ганц би эрэгтэй байгаа хүн хэр л маш одоо нягт нам байгаа хүн биш л бол ялагдан дээ надаа. Дүнгэж хоёр дахь өдөр шүү бас жоохон аа юутай байхгүй бол багцаатай байхгүй бол бүлдээ урлан лоон гингэж чамнтай жоохон сахартай идэж үрсэн үзэгүр дээ. Тангаар нь үлдчихсэн. Сай зүгээр нөө жоохон сонгон сармэгч өөр жоохон махны амт яд нь штэ. Дагуулдаг. Тэгээд тэгээд исэн нэр өстэй гоо. Тэгээд жоохон чихрэн. Хөөе. Slam the door. Get on care. What the going to say? Let the storm rage on. Go never bother me anyway.
харин ингээ хоол идээд тэгээ дулаахан газар ороод төс яагаад чи минчигээд байх юм? Өчигдөр бас ерөөсөө минчээсэн. Өнөөдөр бас минчиж байна. Өдөржин нар салхинд сайн алхсан юм чинь орой одоо нүүрнийхөө цэвэрлэгийг сайн хийх хэрэгтэй. Нөгөө юугаараа? Скин дэвгийнхаа юм баар. Энд ихтэй аюу амар юм билээ. Би чинь нэг хэсэг юу гаргаал, хөөс гаргаал аюу их яадаг гэсэн шүү дээ. Одоо нүрээ сайхан цэвэрлчихээ зүгээр унтаад их. Сайхан амраарэ. Аямар ч өнөөдөр авсан өндгөө бүгдээрээ хайрлын тавд хайрж идчихэд унтлаа би. Би жоохон хайрга байгаа. Тэрийг уучна. Энэ. Ингээд чөөчлө. Би ийсэн сааг юм биш үү гэсэн. Аа, Дайсогийн энэ хүү брендийн энэ хүү бүтээгдэхүүнс ийсэн төсний шаардлага багхгүй. Өөрөө аяндаа ингээд болцдог юм. Сав суул уусаас энэ дээр их ачаал ач холбогдол өгөхгүй. Ингээд саа шаарчээ. Нүдхүү харин манай тэмкэ ороо ялсан. Та өндөг аваад пондер аваад өндөг пондерний шүл хийж гинэ. Үгүй их хөтлөний ч яд чадахгүй шлээ гэсэн. Тэгээд жоохон давс өрөөл тэгээд болоо ерөөсөө. Араад бист өндөг ид унтгал хүнд яда яхтай одоо өнөд ингээл. Тайсан дээр баахан олон эмхтэй ээж болоо тэгээд эмхтэй ч боллоо нэг юм ээж боллоо бүх сүлдээ хөгшин өнгөн болсон. Тэгээд ямар ч хэлсэн тогтолтой хийгээ дууссан. Тогтолт их сайхан болжоо. За энэ дээр гарнаа та. За ямар ч зүнд өнгө шарчлаа. За тэгээд орооны хоол их орой болж байна. Одоо Улаанбаатар хотод 10 хэдэн цаг болж байна. 10 биш 20. 23 цаг болж байна. Тэгээд тоглолтын маань метраж буюу одоо хугацаа бол 21 цаг 30 минут дуусчихаа. Тэгээд хамлаг дээр нэг жоохон зарим нэгэн шийдэх зүйл асуудлыг бүгдийг шийдэж байгаа. Тэгээд гарч ирлээ. За өнөөдөргийн алдсан ирч хүчээ би какомиг гээд инкуб бүтээсэн савна. Энэ л бүтгэрүүлсэн жуус. Аа гарч байгаа. Өндөг идээд өндөгөөрөө маха нөхөд тэгээ махнасаа цаашаа давуулаад энэ шүүсээс юм аваад тэгээд айргаас цепт би нэваа тэгээд унтлаа. Маргааш би нэг бас сонир хоол хийж үзье гэж бодсон. Юу гэх зэрэг. А маргааш биш юм. Тав хоног байна. Өндөгний мөн давс таасан байна. Өнөөдөр айрг уух гэв л даа. Яг зүг хашлаа. Хашлахшаас. Айрга маргааш уу. Би өдөр хоол дээр энэ зүйлс явахстай бид нэг мартсан яг үнэхээр. Тэгээд шууд орлого байлаа. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Жинхэнэ Монгол Гомн Лавша брэнд. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Эрүүл зөв хооллолтын энгийн нууц Слава брэнд. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Япон хөрснөөс таны гарт Санрайз. Зөв оролцогчдын мань өрсөлдөөн ширүүхэн байх ч нэ. Дөнгөж хоёр дахь өдөр гэхэд тэд бүсээ чангалан 500-аас илүү төгрөг зарцуулахгүй тун хашир хандж байна. Тэрэн зөвөө гэлээ гихтэ хоног хугацаа өнгөрөх тусам үлсэж ундаасан тесвэр төвчээр ч алдарх үедээ залуусаа. Бидний даалгавар явн чангарнаа гэдгийг сануулъя. Тэр хүртэл тамир тэнхээ тэхэн байгаараа даа гэж зайхъя. Шин тоглолт эхлээд зав муутай үдэш бүр оройтх нь төөтөө дамргүй байх болов уу гэсэн тамаг төрж байна. Тайзан дээр ядарч сүлдсэн, эцэж цутсан байр байдал гарахгүй тул ихээхэн чармалт шаардагдах нь тодорхой. Цаг хугацаа хоног өдрүүд хэрхэн үргэлж жилхийг үзэгч та бүхэн үдэш бүр 21 мянган реалити шоугаа шинтэн шимтэн алгасэлгүйзээрээ. За ингээд өнөөдрийн адал явдал 21 мянган аялал энд хүрээд өндөрлөж байна. 21 мянган реалити шоу нэвтрүүлгээс үзэх зүйлч их бий, сурах зүйлч их бий. Сайхан амарцгаагаарай. Баяртай. За, баяртай. Баяртай гэж ороо ирнэ шүү дээ би. Баярлалаа гэч нэрээ уучлаарай. Хүн өнөөдөр хүн шүдэд гэдгийг ойлгох.
талхаач юуинд дэсэн сая зөндөө олон тал. За миний хоолыг нэг идж үзтээ та нара. Суугаараа минь хөө. Тогоо суугаараа. Өнөөдрийнхээ 500 төгрөгийнхөө худалдаа авалтыг хийчлээ. Хүмүүс ингэ ажилласан энэгээр хоолны газрын хажуугаар явахаар хуушур муушур буусна гэхдээ хэцүү байна. Байх ёстой жингээсээ их жинтэй байгаа учраас маш хурдан ингэж алга болчих юм л та. За ядрах чи ямаа л байшгүй.